За сайн байцгаана уу? За ороод ир. Дараагийнхаа лайвыг хийх гэж байна. За завтаа нэг нь ороод ирнэ үз. Тэ. За бэлэг сайхан өдрийн мэнд хүргэе. Өнөөдөр сайхан шөнийн нэгэн болж байна. Маш сайхан өдөр болж байна. Өглөө зөвөр ажилдаа явсан чинь сайхан өөдөс нар мандалаа. Ямар гоё өглөө байваа. Тэ. За мэлгтэй сайхан өдрийн мэнд хүргэе. Шинийн нэгний өглөөний мэнд хүргэе. Тий. За таид маань ороод ир. За тэгээд ээлжил лайв хийх гэж байна. Аа. За ороод ир чинь тий. За бүгдээрээ сайхан шинэлцгээж гин үү. За энэ сайхан бэлгтэн сайхан өдөр шинийн нэгэндээ таид тэгээ онлайнаар цахим орчиндаа уулзж байгаадаа маш их баяртай байна. За тэгээд бүгдээрээ илгээрээ энэ хамглан төрлөөрөө төвшин хамглан эрүүл инг тийм ээ аз жаргалтай элбэг баян сансан сэтгэлэн одоо сансан бодсон бүх юм сайхан сэтгэлэн бүтсэн сайхан жил болох болтугай. Мөн орлогын үүд нь нээгдэж хүн болгон орлоготой ариун даасандаа их мөнгөтэй тийм ээ цахимдаа орлоготой ийм сайхан жил болоосай л гэж ингэж таамартай хүсэн ерөөё. Сайхан шинэлж гин үү таид маань. Өчигдөр сайхан битүүрсэн биз дээ. За энэ сайхан өдөр таидтайгаа онлайнаар уулзчаад үнэхээр баяртай байна. За чехэд үдэд чехэд одоо 11 болж байна. 11:40 байна. Сайхан нартай сайхан өглөө байлаа. Маш их цастай цагаан сарыг өгтлөө бид хэд. За энэ удаа их ч юуны тухай ярих гэж байгааг гэлэр үнсэндээ гадаад руу буцаж байгаа монголчууддаа анхааруулах бас хэдэн зүйл байгаа. Тэгээ өөрийнхөө мэдж авсан зүйлээ таатай хуваалцах гэж байна. За тий. А буцыг гэсэн улс зөндөө байгаа юм байна. За тэгээд энэ аюулт энэ муха өвчнөөс болоод тэр болгон саснаар таид мань буцаж чадахгүй байгааг ойлгож байгаа. Тэг бүгдээрээ хэцүү байгаа. Гэхдээ бид нарт бас тусалж байгаа байгууллага байна. Нэлчин сайд яам маань байна тий. Эх орон маань байна тий. Тэгэхээр бас эрт оройч гэсэн мэдээч хэрэг бүгдээрээ л тэгэл буцыг гэсэн улсууд бол буцчих байнал та тийм ээ. За нэгдүгээрд юу анхаарах вэ? За нэгдүгээрд мэдээч хэрэг таид маань хэрвээ одоо ингээд нутаг буцъя. Ажил төрөл маань хэцүү болчлоо ч гэдэг юм уу те. Эсвэл яралтай буцах асуудал гарсан бол мэдээч хэрэг та гадаад паспортынхаа хугацааг харна. Гадаад паспортын чинь хугацаа таны Монгол буцах хэмжээнд хүчнтэй байна уугүй юу гэдгийг маш эрт одоо угаасаа одоо буцъя гэж байгаа улсууд бол маш эрт тэрийгэ тооцоолсон байх хэвээр. Гадаад паспортын хугацаагаа сунгуулсан байх хэвээр. Тэ мэ? За үнэхээр одоо явъя гэж байгаанууд нь юу халагтгаа авнаа. За үйлдвэртээ эрт мидэгдэнэ. За халагтгаа эрт мидэгдэхдээ бол одоо би ингээд Монгол буцахаар болчлоо гэд хөдөлмөрийн хуулийнхаа дагуу 2 сарын хүлээлгэлтэй халагдах эсвэл авч болж байна. А эсвэл одоо бүр яаралтай буцах бол шууд учир байдлаа хэлээд үйлдвэрийнхэн хүний нөөцтэй холбогдоод таид мэн би одоо ингээд халагтгаа авъя. Одоо Монгол буцахаар боллоо гэсэн ийм мэдээллийг өгөөд зөвшөөрүүлсэн халагдах заавал байх ёстой. За тэр халагдхаа бариад ОМП-э буюу одоо та хэдийн маань яран картыг сунгадаг цагдаа дээр авчоод халагдхаа үзүүлээд тийм ээ гарах визэд даруулнаа. Гарах визэд даруулсан байхад та хэдийн маань одоо буцах хөтөлбөрт хамрагдж байгаагаа тухайгаа хэлээд би одоо ингээд буцах гэж байгаа юм гээд гарахад даруулсан байхад ерөнхийдөө бол нэг сарын юм уу 2 сарын гарах виз зарж байгаа тийм ээ таид маань тэрийг бол одоо явж байгаа явах бэлтгэл явцсандаа явж байгаа улсууд бол мэдчихэж байгаа тийм ерөнхийдөө бол нэг 2 сарын виз аль болохоор болж өгвөл таид маань айгүй урт хугацааны визэл даруулахыг бодороо гарах юм яагаад гэвэл бидний санснаар онгоц маань нисэхгүй байгаа учраас хөтөлбөр хамрагдсан ч гэсэн нисэж чадахгүй байгаа нөхцөл тэр хугацаа чинь бас танарт маань айгүй хэрэг болно. За тэгээд нисэхгүй байгаа байдлаа таид маань бас тайлбарлаад ОМП-гийнхаа цагдаагаас одоо юу яхараа болж өгөл удаан хугацааны бас нэг гарахыг даруулахыг хичээгээрээ. Орчуулагчтай заавал очоорой. Тэгэхгүй бол бас юм зэрэг юм асуух юм бол та хэл мэдэхгүй бол бас тайлбарлаж чадахгүй болно шүү. Бас юм асуувал тийм ээ. За тэгэнгүүтээ
гарахад аруулчаад халагтаа авчаад ион байгууллагад бүртгүүлж байгаа тийм ээ. За тэр бол төслийн хэмжээний одоо ийм хөтөлбөр хэрэгжиж байгаа шүү дээ. Одоо ингээд үн төлбөргүй усны билетийг худалдаж авч өгөөд одоо ингээд эх оронд буцаж байгаа ганц энэ олон улсын одоо ийм байгууллага байгаа шүү дээ тийм практ. За тэрэнд бол бүртгүүлж байгаа. За бүртгүүлэхдээ бол онлайнаар хүсэлт цаг авах хүсэлт явуулаад тэгээд нэг цаг өгдөг байлээ. Тэр цагийн аваад та нар яг тэр цагт нь яг дуудсан хугацаанд нь очиод ярилцлаханд орж байгаа. Одоогийн байдлаар яг ингэж л явагдаж байна л да. За тэгээд тэр ярилцлаханд орчоод яагаад буцах болсон, ямар учир шалтгаантай одоо тэр мэрийг аваад бол тайлбарлаж өгч байгаа. Хэч нь бол ярилцлаханд нь бол хүнтэй цуг явж үзэг байгаа. Гэхдээ ерөнхийдөө бол тийм байдгийн байлээ. Тэгээд онцонд хамрагдахгүй тэр байдлыг тайлбарлаж өгөөд нэг бичиг хийж өгдөг юм байна. Тэг ямар ч хэсэг бүртгүүллээ гэсэн төбчиг хийж өгдөг юм байлаа. За тэгээд миний сонссноор одоо энэ ёмын байгууллагын одоо албан ёсны ажилтнаас мэдж авснаар одоо энэ төслийн хөтөлбөр дуусч байгаа юм байна. Энэ чинь бол тийм байнгын хэрэгжчихэдэг төсөл бас биш юм байна гэж ойлгосон. А ерөнхийдөө бол энэ төслөөр одоо бүртгүүлээд бүртгүүлсэн улсууд бол ямар ч хэсэг хэсэгч байх л да эдгээр тийм гэхдээ онцон хэр хөрөлцөлтөө ирж явах нь тэрнээсээ шалтгаална. Эдгээр чинь зөвхөн бүртгэхээс биш шүү. Яг үүндээ Монголоос болвол МЯТ-ийн байгууллага одоо засгийн газар маань яаж шийдснээс болж тэр онгоц маань маршаша болж байгаа болохоор ЙОМ-ын байгууллага аль болохоор таамарт маань тусалж явж байгаа болохоос биш. ЙОМ-ын байгууллага та нарын визийг шийдэхгүй, та нарын онгоцыг бас шийдэхгүй шүү дээ мэдээж хэрэг тийм ээ. А ерөнхийдөө бол туслах хүрээнд одоо та хэдэн маань буцхад нь бол ямар ч хэлсэн туслах хэмжээнд энэ үйл ажиллагаа явуулж байгаа гэдэг та нар ойлгож байгаа бах тийм ээ. Тэгэхээр та хэд маань нисэж чадаагүй жишээл бүртгүүлсэн ч гэсэн нисэж чадаагүй бол ямын байгуулгын бол бас буруу биш болчиход байгаа байхгүй. Энэ дэр бас та хэд маань бас анхаарах зүв зүйтэй байх. А та нар виза өөрөө зохицуулах ёстой гэдгийг бас анхаарах хэрэгтэй. Тэгэд энэ хэрвээ одоо энэ төсөл хэрвээ үргэлжлэх юм бол бас хамтарч ажиллахад бол одоо болол дургуд сайн алгаа. Үнэхээр бас хамтарч ажиллах болох юмаа гэсэн имэйл хариу ирсэн надаа. Тэгээд илүү дэлгэрэнгүй мэдээллийг мэдээж хэрэг төслийн хэмжээ бас үргэлжлэх юм бол та хэдтэй би бас хүргэх болноо. За. За хэрвээ шэрцэр онгоцонд багтахгүй байгаа нөхцөл нисэж чадаагүй бол заавал виза сунгуулнаа. Таны виз одоо жишээлбэл одоо гарахад аруулсан хэмжээндээ гарахад аруулсан хугацаанд та явж чадахгүй болвол тийм ээ онгоцонд багтаж чадаагүй бол та виз заавал сунгуулна. За тэгэд сунгуулахдаа бол та он педер бол очихгүй 3-5 хоног виз дуусахаас 3-5 хоногийн өмнө заавал юун дээр очино. Цизенецкий полицад хариалт. Одоо манайхаар бол нөө урилга авдаг цагтаа дээр очино. За тэнд очиод 3-5 хоногийн өмнө одоо миний виз ингээд дуусч байна. Тийм бол нисч чадсангүй тийм учраас элчингээс одоо энэ онгоц нисэхгүй байгаа тухай одоо манай Монголд онцгой байдал зарласан тухай одоо тэр бичгээ тодорхойлтоо аваад тэгээд тэр цагдаа дээр очт юм шүү. За тэгээд тэр цагдаа дээр очсон байхад та эдгээр маань ямар ч хэлсэн нэгээс 2 сарын виз дарддаг. За тэгэд дарж байна лээ. Тэгэхээр тэр хугацаагаа визнийхээ хугацааг дуусчаад очих юм бол торгуулахаас гадна бас асуудалд орно. Буцаж чехэд ирэхлээр бас нэг юм асуудалтай байсан дурул таид маань аль болохоор ном дүрмээр нь мэдээж хэрэг хүний амьдралыг ч тохиолдож болно шүү дээ. Магадгүй дахиад ирэх болтол энэ асуудал чинь сөхөгдөөд таны виз зарахдахгүй байчих бай. Тэгэхээр ном дүрмээр нь виза дуусаагүй байхад та Цизенецкий полицад дээр очиж тэр визний сунгалтуудыг хийлгээрэй. За 3-5 хоногийн өмнө очихын шүү. Дуусдаг өдөр нь ч биш, бүр дуусахаас дуусны дараа ч биш. 3-5 хоногийн өмнө очиж виз сунгуулаарай. А тэр сунгуулахад бол үндсэн паспортаа авч очно. Тэгээд элчингийн тодорхойлолтод очиж байгаа. Тэ мэ? За виз сунгуулах гэдэг очиходоо Цизенецкий полицад дээр очиходоо юу анхаарах үг гэхлээр хэрвээ та ажлаасаа гараад маш их удцсан болвол та ВСП даатгал чинь эрүүл мэндийн даатгал чинь мэдээч хэрэг дууссан байгаа. Ажил зогсонгууд таны эрүүл мэндийн даатгал дууссан байгаа. Тийм учраас тэр эрүүл мэндийн даатгалаа таад маань сунгуулах хэрэгтэй. За сунгуулахдаа мэдээч хэрэг айх түр үнтэй даатгал хэрэггүй байх хэрэгтэй. Тэр буцаж байгаа юм чинь тийм ээ. Тийм болохоор ерөөсөө юм коммерцкийн янз бүрийн даатгалууд одоо миний хийж Славиач байж болно. Хиний тэр нэг юм 2 сараа одоо хизээ онгоцонд суух боломжтой байна. Тэр хугацаагаа хүртэл даатгалтай очиж ийж тэр виз чинь сунгаж хөчөөлөө шүү. Хэрвээ даатгал байхгүй бол бас сунгахгүй байлээ. Заавал даатгал хийлгчээд иргэсэн ийм асуудал ярьж ялж шүү. Тийм. Тийм болохоор та хэд маань хэрвээ ВСП чинь та нарт өөрсөнд чинь байгаа бол тэрийгээ үзүүлээд виз сунгуулаад авчиж болж илээ.
Тий. За тэгэхээр даатгалын асуудал ажилгүй утцсан улсууд бол заавал даатгуулж ийж одоо виза сонгох нь шүү. За за үүнээс гадна за элчингийн хаан ажилчингуудтай бас сар шинийн нэмийн төргээд бас талархлаа илэрхийлмээр байна. Ягаад гэвэл одоо энэ буцаж байгаа хүмүүст маш их хурдан шуурхай тодорхойлолтуудыг хийж өгч байгаа. Үнэхээр сайн ажиллаж байна. Та хэдэн бас монголчуудаа бас тусалж дэмжиж өмг төгшөг болж байгаад нь үнэхээр бас талархууштай гэж хэлмээр байна. Ягаад гэвэл энэ их олон хүний бас энэ хүнд хэцүү байгаа үед үнэхээр энэ толон тодорхойлолт энэ олон төрж байгаа хүмүүс маш их байна. Тэгэл зогсоо зайгүй л одоо тун завгүй ажилтгийг надаа бас ойлгочлаа л да. Та хэдтэй бас баярлалаа гэж хэлмээр байна тий. Тэгэхээр над тэр элчингийн тодорхойлтгүй бол ерөөсөө энэ цагдаа нар чи ерөөсөө бид нэр хүлээж авахгүй байгаа шүү үнэхээр тийм ээ. За тэгэхээр бид нартай бас талархах нь зүйтэй байхаа. За хэрвээ виз урт хугацаагаар одоо 1-6 сарын виз одоо сунгуулъя. Одоо жишээлбэл гарахад даруулсан ч гэсэн виза нас терпений гэж бас байдаг юм шүү. За тэр нь ямар учиртай юм гэхлээр тэр нь одоо нэг онцгой нөхцлөөр одоо маш их онцгой шалтгааныг харин зааж өгсөн байх хэрэгтэй тэрэн дээр. Тэгвэл зүгээр нэг буцхаар болцсон ч гэх юм тийм юм нөхцөлд бол тэр виза нас терпенийгээд хэрвээ зөвшөөрөх юм бол нэг 6 сарын виз л дарах юм шиг байна. Гэхдээ одоогийн байдлаар хараад авахад тэр виз өрөөс барагтаа бол зөвшөөрсөн хариу ирдгүй юм байна. За эртлээ маш их удаан байдаг юм байна. Маш олон сар хүлээлгдэх юм байна. За энэ дэр нэг давуу тал нь юу гэдэг вэ гэхээр тэр виза одоо хүлээлгийн виз нь болохоор яг нь хугацаа хожих. Хожиход бас хэрэгтэй юм уу? Нэг өргөдөл өгсөн хэлбэр харагдаад идэх байхгүй юу? Виза нас терпений гэж хэлээд идэх. Тий. Тэгээд онлайнаар тэрнийхээ хариу гарсан гараагүй бас үзээд шалгаад ийж болдог. Тийм ээ дотоод явдлын яамны сайтнаас хариугаа тэр код авцсан болвол тэрүүгээрээ хариугаа үзээд ийж болдог. Тэгэхээр ер нь тэгтээ тэр бол их л онц ноцтой байдлаар юм чи имжлүүлж байгаа ч юм уу те эсвэл одоо ямар ч байдал байж болох штеп тийм нөхцөлд гэхээс ш багтаа бол бас нэг зөвшөөрдгөө байна. Гэхдээ хариугаа бол өгөх гэж бас их удаад юм байна. Тэгэхээр энэ зөвхөн нэг цаг хожих хүмүүст бол зүгээр ашигтай юм уу гэж ингэ шаргатаад байгаа шүү. Тий. За мэдээж тэгэд явах гэж байгаа хүмүүс зөвшөө бас анхаарах юм өгөхлээр таид маань заамал банк дансаа хаалгаж явж байгаа чээ. Тий. Банк дансаа хаалгаж байгаа чээ. Хэрэгжилсэн дансаа бүгдэрэнгийн таид маань хаалгаад тий. Янз бүрийн гэрээнүүдээ хаалгаад одоо жишээл байрныхаа гэрээг, тог бус цахилгааныхаа гэрээг одоо бүх юма жин том болгочоод буцаарай. Тэгэхгүй л одоо монголоорч тэр ийш тийш гараа явцсан хүмүүсч тэр эргээд л нөгөөд баах асуул гарцсан байдаг. Эргээд өршөнд орцсон байдаг. Ягаад гэхэд шалгаад үзэхлээр дандаа гэрээ хаагдаагүй байсан нөхцөл аюул гардаг юм байна. Тэгэхээр таид маань тэрэн дээр бас их сайн анхаараарай. Тэгэхээр байр янз бүрийн даатгалууд байна жишээлбэл тий. Ам даатгал амжиргааны даатгалууд янз бүрийн даатгалуудаа бас машин даач юм уу даатгалууд хийлгэсэн байдаг. Тэгэхэд Монгол буцах болдог. Тэр болгоны таид маань хаалгаж агараа. Гэрээ чинь хаагдаагүй бол тэр чинь маш том өр болох одоо ийм үсэр үүсэж байгаа шүү. Энд дээрээ таид маань бас анхаараарай гэж байна. Сайхан шинжилж гэнэ үү? Сайхан шинжилж гэнэ. Одоо ингээд ажил дээрээ л пүүч ахын өглөө ажилдаа явцсан. Их чинь бас ингээд ажил дээрээ нэг зам гарангуут нэгэ засварлагаанаар амжуулаад бас лайв таид те хийж гэнэ. За тэгэхээр банк данса хаалгах, энэ янз бүрийн даатгалуудыг хаалгах, янз бүрийн байрны гэрээнүүдэд хаалгах гэдэг бол маш их чухал зүйл байдаг юм шүү. Энэ дээр таид маань маш сайн анхаарч явах та бүх юма жин там болгочоо цэгцлээд буцаарай. За тэгээд үндсэндээ нэг ийм хитэн зүйл байдаг. Тэгэхээр таид маань онцоор нисэхдээ заавал таны паспорт нэгдүгээр визтэй байх ёстой, паспортын хугацаатай байх ёстой гэдгийг таид маань анхаараарай. Тэрнээс биш одоо буцах гэж байгаа юм чинь гээд виз нь айл дээр унтсан байдаг. Тэгсэн хэрнээ нэг яг онцон нисэх болдог. Таны визийг одоо хил гал дээр шалгаа штэ. Тэгэхээр тэрэн дээр асуудал үүсчихвээ. Тийм болохоор энэ дээр маш их сайн анхааралтай болгоомжтой. Нисэн нислээ таид маань виз аягүй сайн сунгуулж аваарай л гэж хэлэх гээд байна. Тэгэхээр Ёмын байгууллага одоо Ям одоо тэгээд элчин тэгээд Цизинецкий цагдаа байна тий гадаад ажилчтай харилцсан гадаад иргэдийн харилцсан цагдаа байна. Энэ дөрвөн байгууллагатай уялдаатай ажилч одоо өөрийнх нь бичиг баримтуудыг сунгаж агаад ямар ч хэсэн нисэн нислээ одоо ийм мэт ийм
үйлдэлүүдийг хийх ёстой юм байна шүү гэдгийг л тайдтай анхааруулж шилжих гэсэн юм аа. За тэгээ сар шиндээ сайхан шинлэрээ бүгдээрээ олзоомо гихтээ ирүүлинг одоо тэгээд орлоготой, цахимдаа орлоготой гэж хэлэх гээд байна тийм. Энэ цар тахлын үеэр таид манд бас цахим орлогыг маш сайн сонирхорой. Тэгэхгүй бол одоо ерөөсөө энэ уламжлалт бизнес улам хэцүү байгаад байгааг таид манд ойлгож байгаа байх тийм ээ. Тийм болохоор өөрсдөө хөгжүүлээд одоо энэ сайхан өхөр жилдээ маш сансан бодсон юм зөндөл бүгдээрээ байгаа бах тэрэн сэтгэлчлэн сайхан бүтэх болтугай л гэж та нартай ерөөё. Дахин ерөөё. За тэгээ дараагийн бичлэг болтол баяртай. Одоо өнөөдөр их удаан чилэхгүй та идэг. За тэг. За баяртай. Анхаарал тавьсанд маш их баярлалаа. Та идэтэй. Маш их баярлалаа. Баяртай.